За бүгдээрэнд миний өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр та бүхэнд нэгэн Монгол хүнийг алтаршуулсан. За тэр нэгэн Монгол бүсгүй байгаа. За тэгээд ямар онцлогтой вэ гэхээр маш олон одоо оюутан залуус болон ажилт хийж байгаа хүмүүс тийм ээ монголчуудыг ажилтаа тэгээд сургуультанд зочлж өгсөн гэдэг ерөнхийдөө маш одоо гоё зүйл, гоё ажил хийдэг хүн байгаа. За тэгээд өнөөдөр ажил дээр нэрсэн байна. Компанийн танилцуулгыг гуугаад өөрөөс нь зөвшөөрөл аваад ирсэн. За одоо энэ ард байгаа. За энэ хаана вэ гэхээр Sumitomo Building дайсан байт юм байлээ. За тэгээд яг эсрэг талд нь бол мэдээж ин хэрэг яг энэ манайхаар хариулт засгийн газрын ордон байрлаж байгаа. За тэгээд маш гоё байрлалтай. Маш гоё, маш өндөр офс ажилтдаг. За тэгээд бүгдээ орж үзцгээ ажиллаж чадахцгаая. Sumitomo Building Group бол анх удаага орж ирж үзэж байгаа. Тэгэнгүүт хүлээн авах нь бол нэг иймэрхүү байт юм байна. За Японы офис ерөнхийдөө хэр байдгийг бүгдээ бас орж сонирхцгоё. Дараа компани болон чадвал бас танилцуулчмаар л байна. За цаашаа бүгдээ хүлээн авах руу офис хэсэг рүү явъя. Вау, их тийм матриксын ертөнц юм хайшаа нэг тийм цаанаасаа нэг тийм гоё. Өнгөний зохицол надад бол таалагдчих их бараан чимшиг өнгөлөөх чимшиг гэдэг байна. За 44 давхурт ирээрээ гэдгсэн. Тэс гүйлчлээ. За энд тамаяа 또 шаард гэдэг бай. Тэшээ. Тэшээгээ харагдаж байна. За бүгдээ заалгая. За 44 давхурт нэрээд ирсэн чинь 44 даалгаа 27 байна. Тэгс 27 төрөд ирээрээ гинэ одоо лифтэс хэлцгаая. Ой, за сайн уу. Баярлалаа. Өнөөдөр цаг гаргасанд. Оо, гоцрагс баярлалаа. Баярлалаа. Ажил нь шүү тий. Окей. Амарч байгаа гэж ойлгож байгаа тий. Аа. Тий, энэ давхар нь болохоор танай. Энэ харанд бол энэ нөгөө миний өөрийн хараал Maya Mirai гэх компани тэгээ бас бус компаниуд нэнд байдаг. 44 давхарт бас дахиад Kaijo болон холдингийн одоо IT-ийн чиглэлийн компаниуд дээр зүг. Ерөнхийдөө нийт Maya Group гэх компани. Нэм газар ажилладаг байх юм тий. Maya Mirai гэдэг жижиг компанид ажиллаж байна. Зүг. Ямар ажил хийдэг хүн байгаа лээ? Товчхон юм хэлэхэд. Ерөнхийдөө болохоор нөгөө гадаад хүмүүст зориулаад ажил танилцуулах, дээрээс нь нэмээд сургууль танилцуулах гэсэн томоор юм энэ хоёр байна. Тэгээ энийхээ хүрээнд Японы хэлний сургууль, бас коллеж, өөрсдийн компани бас нөгөө IT-ийн дизайнын сургууль байгаа болохоор тэрэндээ олчлон хүүхдүүдийг одоо авч оруулах тал дээр олчлон ажил хийдэг хүн байна. Би товчхон танилцуулсан. Тэгээд танай компани танилцуулах удирдах албаны ямар нэгэн хүн гаргаж өгөх боломжтой гэдэг чинь. Тийм, манай дарга байгаа 44 давхарт хүлээж байгаа. Тэгээд компани нөгөө нэг дотор талын офис ер нь Япон компани ямар байдгийг тэгээд гэдгийг одоо сонирхолтой байх гэж бодож байна. Дараагаасаа асуугаад зөвшөөрөл аваад тэгээд өөрөө тэр хүн ингээд дагуулаад танилцуулах гэж бодож байна. Окей, баярлалаа. Тийм тэгэхгүй бол одоо энэ чинь өөрөө хэдий ажилдаг ч гэсэндээ өндөр албан тушаалны байхгүй бол шууд ингээд явна гэдэг бол хуульд болсон шүү дээ тий. Дураагаа ороод дураагаа янз бүрийн үзүүлэх юм бол нөгөө бас ингээд сацсан тий зураг авалт чинь компани нууцтай холбоотой нэ бай юм хүн байвал нас хэцүү учраас мэддэг хүн үзүүлсэн дээр ах гэж бодож байна. Тэгээд 44 давхар тэгээд ерөнхийдөө 27 давхрын бас нэг хэсэг газруудыг үзүүлэх баг. Тэгээд компани талаар ч гэсэн та бүхэн танилцуулах баха. За тэгээд тэрвэл очиж одоо очиж шууд уулзах тийм. Тэгээ одоо очиж. За тэгээд тэгвэл тэрнийхэн дараа хэвтүүлээ уулзаад ирцгаая да. ご紹介をさせていただければなと思います。設立がですね、2011年になりまして、もう今でですね、13年目の会社になります。グループの事業に関しては、
今現時で1874という記載もありますけれども、今は約2500名ほどまで増えております。はい。今現時点では国内14社と、海外が3社になります。で、海外に関してなんですが、ベトナムとインドネシアで、今回新たに上海が、加わっております。はい、正面見て左側のブルーのところがですね、ゾロさんが所属している人材サービスの会社になりまして、右側がマヤテクノロジーズって言いまして、IT 系の会社の集合体になります。基本的には、お使いになったことがあるかわかんないですけど、Wi-Fi ルーター、そういったものの開発であったりとか、SIM の販売、SIM カードの販売、あと、スマホの開発販売っていうのをメインでさせていただいております。グループの売上高になりますが、2024年9月期で191億。ゾロさんのビジネス、基本的には、一緒にしていただいているように、学生の、ご紹介。で、あと、海外の方がビザを取るってなると、一番左側にある擬人国のビザか、特定技能、どちらかになることが多いと思いますが、やっぱり日本で働きたいって言ってる方もですね、まだまだたくさんいらっしゃるので、特にゾロさんはモンゴルに特化して今お仕事をしていただいてるんですけれども、ゾロさんだったら何とかしてくれるんじゃないかっていうモンゴルの方もたくさんいらっしゃるので、そういった方を、皆さん集めていただいて、私たちが、提携している仕事先をご紹介する。今ちなみに携帯ってどこのキャリアを使ってますか？ソフトバンクですね。ソフトバンクって契約をするとソフトバンクの通信しかもちろん使えないじゃないですか。そうですね。で、私たちその概念をじゃあ超えようっていうことで、私たちのこの SIM モジュールが入っているデバイスだったらドコモ、au、ソフトバンク、楽天、どのキャリアも使えますよっていうのを売りにしてます。どこの通信が強いんだっていうのを自動的に判定して、例えば au が強ければ au に勝手に切り替わるんですよ。なので、もちろん災害もやっぱり強いですし、わざわざソフトバンクの契約者にソフトバンクつながらなかったらストレスになるじゃないですか。そういったことも、解消できる。っていうのが私たちが持っている今仮想 SIM 技術っていうものになります。じゃあこの通信ソリューションっていろんなデバイスに入れることできるんじゃないのっていうのが最近ですね、始まっておりまして、皆さん使っているパソコンもそうですし、タブレットでスマートフォンもそうですし、カメラにも導入できると、夏にかけてどんどんいろんなデバイスを販売していこうかなと思ってます。ぜひともよろしくお願いいたします。ありがとうございました。長くなりましたが、ゾロさんこんな感じでよろしいでしょうか。どうもありがとうございました。助かりました。じゃあ、ご案内しましょうか。お願いいたします。会議室ですね。ここがマヤサステナジー、先ほど言ったノーブのところで。ちょっと大きい会議室。従業員の憩いの場ですね。で、さっき言ってたようにこういうふうに社内販売にサラダとかナッツが売られてたりとかですね、サステナジーで作ったものがここで売られてます、今日土曜日なんでちょっとないですけれども、昨日の夜実はですね、ここがバーになりまして、毎週、水木金のいずれかの日がここバーとして利用されてまして、1杯100円でですね、で昨日も20人ぐらいですね、こちらの方で飲み会が開催されてまして、私も夜10時ぐらいからここにいました誰もいないんであれですけれども、先ほどご紹介したマックスハブがもうありとあらゆるところに、設置されてますし、私たちの会議室っていうのは基本的にマックスハブが導入されてるんですね。で、一部マックスハブがない会議室もあるんですけれども、やっぱり従業員の方マックスハブのある方が便利なので、マックスハブのある会議室から初めに予約が入っていくっていう感じですね。中に座って、音が出ないような、このワークポットっていう、ゾロさん結構使いますよね。これならば部署に設置されて、会議室ですね、すごい景色が良くて、前に都庁もありますし、で、今日見えないかな。
実は向こうの方に富士山が富士山がもしかしてはい。やっぱりこのビルで働いてるっていうのは従業員のモチベーションにもなると思いますし、はい、そうですね。はい。この石ってなんこれは、はい、学園がある島根県奥出雲町でしか作られない石なんですけれども、はい、アニメで「鬼滅の刃」って見たことあります？はい。鬼滅の刃で刀を作るのに必要な玉鋼ってわかりますかね？はい。玉鋼って日本国内で唯一作れるのは奥出雲町なんですよ。はい。それを奥出雲町からいただきました。これこんな小さな100万円とするんですかね。すごいですね。はい。本当に作るのが大変で、これを作るのに3日ぐらいかかるんですね。ですごい大きい2トンぐらいのものが出来上がるんですけれども、はい、その中でも日本刀に使える原材料となる玉鋼っていうのは、特級のものっていうのは本当に少量しか取れないので、はい、貴重なものみたいです。はい。かしこまりました。ありがとうございました。拝見させていただいてよかった。マジでは私たちのグループだけです。はい。ここのフロアも実はコールセンターがあります。はい。өнөөдөр цаг гаргасанд баярлалаа. За тэгээд дараатай ч бас нэлээд явуулаа компани чинь танилцуулгыг сонслоо. Тэгээд Монгол хүн ийм газар ингээд ажилладаг гэдэг ерөөдөө хүмүүст ингээд мэдээлэл хүргэх иймэрхүү зүйлийг ерөөдөө ингээд бас их хийх аягүй хүсэлтэй байсан. За тэгээд өөрөөс ингээд хідэн хувийн асуултуудыг асууя гэж бодож байна. Японд ер нь одоо ирээд хэддэг жилдээ болж байгаа юм? Японд ажиллахаар ирээд бол одоо яг 9 жил өнгөрч байна. Гэхдээ тэрнээс өмнө Монголд нэг 5 жил ажилласан. Тэрний өмнө 7 жил Японд байсан. Зүг. Тэгэхээр бүр амар удаан юм шүү дээ. Киотод Японы хэлний сургуульд яваад нэг сургуульд сураад тэгээд Монголд тэгээ буцаад ирсэн. Зүг. Ер нь бол нэлээд дээр үеэс бүр Японд яг судачи гэдэг шиг тий. Япон хүмүүс Япон школтойгоор явсан юм. Тэгэж ярих юм бол бүр тэрнээс өмнө. Бүр тэгээ Японд тийм үү? Зүг. Японы төлөө ерөөс ингээл явцсан юм. Тэгээд окей. Одоо тэгээд яг энэ компанид ажилд ороод хэддэг жил болж байгаа? Энэ бол 2 дахь жил. 2 жил өнгөрч байна уу да? Яг сургуультай 2 удаагийн хэлсэлт аваад одоо 3 дахьтаа бэлдэх гал байж байгаа гэсэн. Одоо тэгээд илүү монголчуудтай илүү яг ингэж чиглээд оюутан зуршлаад ингээ хүмүүсийг ажил зуршлаад явж байгаа юм. Ер нь хэр их хүмүүс холбогдож, хэр их хүмүүстэй ингээ харилцаж ингэж одоо хүртэл яваа. Ганцхан монголчууд гэхээс илүү Японы хэлний сургуульд зуучлал, өөрсдийн компани, коллежид зуучлал гэх мэтчлэнгээр хийж байгаа л да. Тэрнээс гадна нөгөө ажилд орох хүмүүс болон тэдгээрийг ганцхан одоо юу гэдгийг миний шаардлагатай үед би бас хажуудлынхаа ажилтдаг. Тэгээд одоогоор бол 2 жилийн дотор бараг 100 гаруй хүүхдийг Японы хэлний сургуульд материалын бэлдээд оруулаад явсан байгаа. Тэрний улсын ярих юм бол за Монгол мэдээж байна. Тэгээд Тажикистан, Орос, тэгээд Непал, Бангладеш гэх мэтчлэнгийн улсуудаас Японы хэлний сургуульд хүүхдүүдийг оруулахад тусалсан байгаа. Тэр нэмээ нөгөө коллеж манай компанид өөрсдөө коллежтай IT дизайнер сурах боломжтой. За тэндээ зориулаад би чинь монгол хүн болохоор монголчуудаа одоо юу гэдгийг танилцуулаад яваа. Тэрнийхээ шугамар баг бас 100-аад хүнтэй уулзсан баха. 100-аас давж ич магадгүй. Гэтэ тэндээс нөгөө яг ороод одоо сураад явж байгаа нь бол нэг 30-аад оюут 30 гаруй оюутан байна. Тийм ээ. Одоо ингээ Японд ч ингээл амар олон ингээд юу байдаг штэ. Одоо Японы сургууль. Тэгээ Японы сургуульд нь ажилдаг монголчууд сургууль болохоор ерөнхийдөө бас мэднэ л те нэг гарын 5 хорон багтахаар байдаг. Тэнгүүт тухайн сургуулиудаас ингээд яг өөр төр чинь ингээд зориод те ирсэн шалтгаан гэдэг юм бол одоо хамаагүй том юм дид бүтцтэй Maya Group-аас өөрөө ингээд судлаад бас ингээд танилцуулаад ингээд ямар газар байгаа бол гээд нэлээд судлангууд нэлийн том групп компанитай хэдэн мянган ажилтнтай зөвхөн ингээд боловсролын салбар биш бүхэл бүтэн IT тэгээд ингээд IT-аараа өөрсдөө ингээд оюутан бэлтгээд тэр жигтэй бас өөрсдөө ингээд яг салбартай ажилладаг гэдэргээд тэнгүүт ерөнхийдөө амар тийм том юм
соёлтой компани байгаа. Тэгээд тэнгуут энэ компанийн соёлыг ингээд үзүүлье гэж ерөнхийдөө өөр төр чаг ингээд зориод ирсэн байгаа. Тэгээд одоо болохоор ингээд бас нэг цөөхөд асуулт Японд ингээд амьдарч байгаа хугацаанд тий одоо хамгийн гоёч гэх юм уу нэг тийм жаргалтай зүйл нь ерөнхийдөө юу байдаг вэ? Миний бодлоор одоо яг ойр их илүү их мэдэрч байгаа зүйл гэх юм бол ямар нэгэн юм сэтгэлээсээ хандаад ажилд ч тэр ер нь бол амьдралд ч тэр тий Япончууд өөрсдөө тийм одоо юу гэдэг юмд их зарчимч улсууд байдаг шүү дээ тий. Тэгээд тэдэрт өөрийгөө батлаад ирэхин цагт одоо жишээл манай компанийн хувьд гэх юм бол чи Монгол хүн ч гэдэг юм уу чи гадаад хүн учраас одоо цаашаа байж чиглэх сая бол дарагч нь бол ерөөсөө өөр найзан дондоо бүхэл бүтэн хэдэн мянган хүний даргалдаг хүн ингээд зүгээр нэг энгийн тийм байдаг Япон үгүй соёл. Тийм болохоор одоо юу гэдэг юм дээр өөрөө чи хийгээд тэ зүтгээд тэ одоо юу гэдэг шаандрахгүй мэдээж хэцүү юм байна. Ойлгомжтой. Тэрэн дээр ингээд зүтгээд үргэлжлүүлээд явах юм бол тэгээ үр дүн ялангуяа гарах юм бол за энэ хүрчин чадах юм биш үү гэдэг өшөө боломжуудыг олгож эхэлдэг гэх юм уу та. Одоо би анх энэ компанид ороход бол намайг мэдгүй шүү дээ энэ улсаа. Тэгвэл одоо ингээд сургууль солиод танилцуулаад RUT-д намайг мэддэг болоод ирэхээр одоо ямар нэмэр ингээд миний хэлэх үгийг одоо хурал дээр сонсож авч байгаа надад хэлэх мэдэгдээд байгаа байхгүй. Тэгэхээр би бас баярлж байгаа. Яагаад тэгэхээр би чи эхэндээ бас ингээд яадаг бол ийдэг бол гэж бодож байгаа шүү дээ. Энэ том газар орчиж чадна ч гэж угаасаа бодоагүйсэн. Тэгээд яг хөө ингээд зүтгээд ирэхээр бас үнэлэгддэм байх гэдгийг ойлгосон. Одоо тэгээд энэ дээр үндэслээд одоо би чи Багнуурын Багнуурт одоо Багнуурынхаа сургууль байгаа. Тэр сургууль дээр одоо ингээ Японы хэлний англи манай компанид дэмжиж байгаа. Оо, nice. Тэгээд тэр Багнуурт үүрэг дотроо Мая Мираяс эхний хөрөнгө оруулалтын гаргаад Япон хэл сураад Японд одоо шууд ирж болохоор дээр нэмээд ажилд ормоор байгаа тодорхой хэмжээний хэлээ сайн сурсан хүмүүсийг шууд Багнуураас нь ийшээ авчирч ажил танилцуулдаг ч юм уу. Ерөнхийдөө өөрийнхөө сурсан мэдсэн боломжийг одоо өөрийнхөө одоо амьдарч өссөн төрсэн газартаа аваач. Ягаад Улаанбаатар байж болохгүй юм бэ? Улаанбаатарт надтай надгүй болно. Улаанбаатарт бол хамтарч ажиллаж байгаа зөндөө олон байгууллагууд угаасаа байгаа. Тэдрээс би тусыг аваад эргүүлээд өөрийнхөө чадах юмар туслаад ингээд ихтгэлцэл үүсээд угаасаа явж байгаа. Тэгээ намайг харж байгаа гэж бодож байна. Тэгээ баярлалаа. За тэгвэл Японд ингээд амьдраад явж байгаа хугацаанд ерөнхийдөө ингээд жоохон харамсалтай байж гэх юм уу? Хэцүүч гэх юм уу? Гунигтай тийм ямар нэгэн тийм зүйл юу байдаг вэ? Өөрөөр чинь байсан бэ ч юм өнгөрсөн цаг дээр ч юм уу тий? Тий. Яг үгүй нөгөө хитрхи жоохон завгүй байдаг штэ бид нар чинь. Завгүй болохоор ингээд нэг сайклд орчдөг гэх юм уу да. Тэгээд нөгөө хамстер байдаг штэ. Гүгээл хамстер шиг. Тийм юм шиг уууд байна. Тэгтээ тэгж хичээснийхаа үр дүнд янз бүрийн юмнууд ингээд нэлээд удаандаа мэдээж гарч ирнэ. Тэгээд ерөнхийдөө болохоор цаг гэж ямар үнцэнтэй ч байдаг юм уу те. Тэгээ хүний цагийг одоо те сайн одоо дайжник юм одоо юу гэдэг юм бэ чухалчилж үзэж одоо тагтай байна уу завтай байна уу хамт уулзъя гэдэг энэ процессыг ингээд Монголд байдгаас илүү их одоо хатуу чанга учраас авч ин тэгээ тэр үед ч одоо бид нар ч Монголд байвал ингээд найз нөхдөдөө одоо 10 минутын дотор уцаар яриад за цагийн дараа уулзъя гэж жишээний тий чадахгүй шүү дээ тэгэж. Тэгэл уулзлаа гэхэд эн чинь цаг 2 цагийн зайд амьдарч байгаа улсууд ажлынх нь нөгөө төлөвлөгөө цаг маган зөврүүл хийж уулзах чадахгүй. Тэгэхээр одоо ерөнхийдөө тэрэн дээр жоохон гонигтай ч юм уу хэцүү байх үед байсан. Гэхдээ бол одоо ингээд дасаа тэгээд альва юм ажил мэжилтаа ингээд дасаад ирэхээр аяндаа ингээд цаг гаргаж болдог. Гэхдээ сард нэг уулзах ч юм уу 2 сард нэг уулзах ч юм уу тиймд байгаа болохоор тэр жаахан хэцүү ч юм шиг санагддаг байсан. Миний хувьд бол би ч бас одоо өдгөө 9 дэх жил гэв явж байгаа. Тэнгүүт адилхан найз нөхдөдөө уучлаарай. Адилхан найз нөхдөдөө ч юм уу ингээд хүмүүстэй ингээд уулзаад очрыг тэнгүүт хүн болгоны ажлын онцлог бүх зүйл нь өөр байдаг учраас таарна гэдэг бол амар хэцүү. Тэгээ одоо ерөнхийдөө дасцсан гэдэг шиг тий дасаад тэгээ ерөнхийдөө оюутан байх хугацаанд бол ерөнхийдөө ямарч боломжгүй ч юм. Ерөөсөө л яг саяны хэлсэн цикл шиг яг л ерөөсөө ажил хийн, унтна, хичээлд явна, ажил хийн, унтна, эдэн унтна гэж ерөөсөө 7 хоног дараа өнгөрдөг тий.
Тэг яг тийм байдаг. Тэгээ яг үндсэн ажилтан болсны дараа за яагаад нэг одоо нөгөө ачаарл гэдэг шиг одоо юу юм бэ? Ёо гэд нэг амьсгаа авах шиг арай гайгүй болдог. Тэгээ тэр үе хүртлээр одоо дүүнер маань сонсч явал хичээгээрээ гэж одоо зөвлөж जैन. Тэгээд ерөнхийдөө удах тусмаа Япон их өөр шимээ өгдөг орон шиг надад санагддаг. Бас хөдөлмөрлөл мэдээж тухайд маш их хийх өгдөг орон шиг надад санагддаг. За тэгээд эцэст нь болохоор ерөнхийдөө Японд ингээд цааш тийм одоо өөрийн чинь зорилго мөрөөдөлж малсын хараа гэж ерөнхийдөө ямар бодолтой байгаа. Одоо би тэр хүртэл Японд одоо ингээд зорж гинөө. Тэгээд ирээдүйд Монголдоо ингэ нээч гэдэг юм уу? Ямар нэгэн тийм мөрөөдөл юм хүсэл мөрөдөл нь юу байгаа юм? Би бол ер нь ирээдүйдээ Монголдоо буцаад очиод Монголдоо ажиллаж амьдрах дуртай хүсэлтэй байгаа. Тэгээд тийм болохоор одоо ингэж хичээж явж байгаа юмнууд нь бүгдээрээ тэнд очиж одоо амьдарч ажиллахын суурь тавигддаг гэж үзэж байна. Одоо миний энэ амьдрал одоо энэ ажиллаж байгаа компани захирал гэхэд жишээлбэл маш их хөрөнгө оруулалт хийх дуртай, сонирхолтой бизнес, үр өгөөж өгөх бизнес дээр нэмээд одоо эргэн тойрондоо бас нэмэх болох тийм үү? Сайн сайхан одоо зүйлийг тийм дэмждэг тийм хүн учраас хэрвээ би тэр хүний төлөө тэ итгэлийн алдахгүй ажиллаа сайн хийгээ явах юм бол maybe би одоо Монголд тийм үстэй за зочид буудалтай болмоор байж гэдэг юм. Эсвэл бол доотлолтой ингээд янз бүрийн дэлгүүр хашуудаа дээдлээ бизнес хийдэг хүмүүс ороод амьдардаг тийм маягийн том байшин барьмаар ч юм уу. Тэгэл тиймэрхүү том юмнууд ингээд боддог байхгүй. Тэгэхээр 10 жилийн дараа ч юм уу maybe тэ тэгээд Монголдоо нэг бизнес хийгээд бизнес эрхлээд хүмүүсийг одоо ингээд өөртөө ажилд оруулсан тийм үү. Эсрэгээр Японы одоо Монголд тэ сайн үйл ажиллагаа явуулмаар байгаа компаниудыг Монголоос бас тэ Японд гармаар байгаа компаниудыг хооронд нь холбож өгөх ч юм уу. Тийм чадвартай, тийм скиллтэй болоод тийм одоо олон юм том хүрээтэй болохын төлөө одоо ингээд явж байгаа гэж ойлгоод байгаа өөрийгөө. Тэгээ одоо яг тэр ингээд нарийн хвчлэлтэй хийж өгөндөө чадахгүй юм. Сая ингээд сонсож байхад Maya Group-ийн жилийн одоо орлого ашиг биш орлого нь тийм ээ 100 гэсэн тэгэнгүүт тэр чин баг одоо 10 Монгол мөнгөөр хийх. Тийм тэгэнгүүт йенээрээ тэгэнгүүт бүр ингээд Монгол мөнгөөр үржүүлээд үзэх юм бол бүр аим шигтэй тоо болно. Тэнгүүт мэдээж тэр их одоо хөрөнгийг хэрэглүүлж байгаа хүмүүс бол мэдээж Монголд ямар нэгэн хөрөнгө оруулалт юм хийхийг бол үүсэхгүй. Тэгээ тэрнийхэн төлөөлөл нь болоод явчихыг бас өөрөө бас магадгүй хүсэж байгаа хэ. Тэрэнд нь амжилт хүсье. Баярлалаа. Тэр одоо ингээ Японд ирэхээс өмнө их сургуульд сурч байхдаа Японд заавал ажиллана, өндөр байшинд ажиллана, гаднаасаа ингээ гоё харагдчихэд ийм барилга дээр байшинтай юм оффист ажиллана энэ төр гэж лантунаггүй бодож исэн байхгүй юу. Гэхдээ одоо ингээ боцож би хэлсэн юм шиг санагдаад байна. Гэхдээ тэр явцын дунд их хэцүү байсан. Тэрийг бол үүсгөө. Тэгэхээр бодож явах үстэй санаж явах, ажиллаж явах хөрнө гэдэг шиг би бодоол явж гэж. 44 давхар болон 27 давхарын яг юм вивэс ажил гэдэг бол угаасаа цаанаасаа юм гоё мотивашн сайн нөө хэлсэн төр гоё төрдөг. Манайх болохоор 8 давхараас өгдөг байхгүй юу. 8 давхараас тэгвэл яг энэ бас адилхан шинжгүй такадоно бабад гэдэг чигсэн нөгөө ингээд тойроод ингээд бас адилхан өндөр барилга гэдэг нь ингээд толсон байх юм барилга гэдэг болохоор нэг вив ерөнхийдөө байхгүй. Ингээд шууд доош хүмүүс ээжэдэг ч юм. Яг дээрээс ингээд цааш мөрөхөд ажиллах хүсэл хүртэл цаанаас айгаа гоё төрж ундрдсан байна гэж ерөнхийдөө харлаа. Тийм ээ. Тэгдэг. Тийм. Хайдаа ингээ харахаар гоё ч юм шиг. Хайдаа итгэмээргүй ч юм шиг санагддаг. Тэгээ манай оюутнуудаас их гоё штэ. Хөөхөө ирээд ямар гоё компани вэ гэл тэгэл ингээл цонх монхоор хараа. Одоо би чинь авчираад нөгөө сургууль соёлоо танилцуулан зөвлөгөө өгдөө штэ. Тэгэнгүүт чинь тэр хүмүүс ч гэсэн ингээ зураг үүсэж байгаа. За би энд сураад сайн сурах юм бол бас гоё компанид ажилд ороод ингээ сууж явах мэдээж үгүйсэхгүй. Угаасаа тийм боломж байгаа шүү. Тэгэж бодож байна. За тэгээд сүүлд нь одоо хүүхд үзэж байгаа хүмүүстэй ч юм уу эсвэл дүү нартай ч юм уу гэр бүлийнхэнтэй ч юм уу одоо захих өгч юм уу зүйл юу байгаа вэ? За ямар өнөө хүртэл дэмжиж тусалж ирсэн бүх хүмүүст бас гэр бүлийнхээ баярлалаа. Хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээд хамгийн гол одоо энэ Японд ирчээд одоо сурж байгаа оюутнууд залуучуудаа хандаж хэлэхэд аливаа юмд эртхэн хөдлөөрэй. Тэгээд тууштай байгаарай. Тэгвэл үр өгөөж өгөн шүү гэж хэлмээр байна. Дээрээс нэмээ сургууль, коллежид орё гэж бодож байгаа залуучуудынхан бол илүү их нөгөө хөнгөлөлтүүд байгаа шүү гэдгээ бас давхар хэлье.
Баярлалаа. Окей, баярлалаа. Тэгээд цаашдынх нь ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа, танд ч гэсэн. Өөрсөнд баярлалаа. Гоё одоо увс танилцууллаа. Монголчуудад Япон увс ямар байдгийг үзүүллээ. Дарга хүний одоо ажилтаа зөв ингийн хүн тайлсч байгаа соёл моёлыг бас манайхан хангалттай харсан байхаа гэж бодож байна. Баярлалаа. За тэгээд баярлалаа. Баярлалаа.